автомашин үйлдвэрлэлийн 100 жилийн түүхийн алдрын танхимд автай морил. Гаднаа хурдан гал тэрэг шиг, дотроо хун шувуу шиг Альфард. Суудлын жижиг тэрэг. Гай биш ээ, суудлын жижиг тэрэгч биш. За, тэгвэл джип бүрч биш. Том уврын автобус бас л биш юм. Нэг тийм дундын хэрнээ дотор нороо тухлахад гэгээ татсан цэлгэр сайхан машиныг Toyota Alphard гэдэг. Бид нэр Alphard-ыг зөвхөн Японуудын хэрэглэн зориулсан 2002 онд бүтээсэн. Гэхдээ анхнаасаа бүх зүйл сайн сайхан байна гэдэг бараг боломжгүй гэ. Үнэхээр ч анхны Alphard-ууд үнэ мал шиг машинууд байсан юм. Нэг тийм хархаа залхуу хөрмээр хурдан шалмаг түргэн шуурхаа биш. За та энэ ч дээ. Энэ машиныг хэн авдаг байнаа л гэж би боддог байлаа. Тэгсэн зөвхөн Японуудад зориулагдсан үйлдвэрлэгдэж байсан энэ машин 2008 оноос дахин төрж хэрэглэгчдийн сэтгэл зүрхийг том богинохон хугацаанд өөртөө татаж харих толгойг нь эргүүлээд тайчихсан юм шүү. Toyota цаг үргэлж хичээж ажилладаг. Миний бодлоор манай компанид хамгийн шилдэг инженер, загвар зохион бүтээгчид, судалгаа, маркетинг баг байдаг. Тийм ч учраас Alphard-ыг илүү өндөр зэрэглэлийн машин болгохын тулд бид маш их хичээсэн. Тэр хичээл зүтгэлийнхээ үр шинийгч үзсэн. 2008 оноос хойш үйлдвэрлэгдэж эхэлсэн Alphard-ууд 7-8 хүний суудалтай. Тэдгээр суудлуудын 3 нь зорчигчийн ая тухай бодсон хөлний түшлэгтэй, урд игнэн 6, хойд игнэн 4 төрлийн тохируулгатай. Toyota Alphard-ын жолоочийн суудал бусдаасаа үл мэдэг өндөр. Энэ нь жолоочд бүхэл бүтэн 5 метрийн урд машиныг төвөггүй жолоодохт нь тус дэм болдог юм. Мөн Alphard-ын зорчигчдийн суудлуудыг автомат массажтайгаар бүтээсэн нь олон хэрэглэгчдийн талархлыг хүлээсэн юм. Бас суухад босгүй чиг татахгүй байхын тулд бид машинуудынхаа суудлыг чөлөөтэй агаар солилцох зорилготой олон жижиг нүдтэй арьсаар бүрчилсэн оновчтой шийдэл болж чадсан. Нэг жишээ дурдхад тэрний хаалганд гар хүрэх хэрэггүй байна. Alphard өөрөө танд хаалгаа нээж өгөөд тавтай морилж тухлан саатаж таалан болгоо гэнэ. Toyota Alphard бол зөвхөн гэр бүлийн хэрэгцээнд ашиглах төдийгөр хязгаарлагдах автомашин биш ээ. Дээд зэрэглийн зочид, олон улсын чуулга уулзалтын зочид төлөөлөгчдийн чуна бол чадна. Эсвэл бүр түүний арын игнэний суудлын дунд бяцхан хурал хийсэн ч хэлбэг болно. Тэгсэн Alphard-ын кабиний агааржуулалтын систем нь биднийг баярлуулно гэхээс өөрийн ирэхгүй ам хамраа дарах ийм өөдгүү байдал оруулахгүй бололтой. Учир нь энэ машиныг хамгийн сүүлийн үеийн ёонжуулсан агаар цэвэршүүлэгчээр таниглаж байгаа. Хэрвээ зам сайтай элдв даваа нугчаагүй алсын замд гарах гэж байгаа бол Alphard-ыг унаа л яв. Цаадах чинь гаднаасаа хурдны галт тэрэг шиг шуу гэж дотроо бол цагаан хун шуу шиг гэрэлцээр зүгээр зорьсон газар чинь зовлонгүй хүргээд өчхөн. Түүнийг зүгээр л унаад үзь.